Яг уу 41 гишүүнийхээ саналыг бол хүндэтгэж байгаа гэж би хэлсэн те. Төвшин гишүүнтэй ч өргөн барихаас өмнө бол уулзаж надаас бас зөвлөгөө санал бол авсан. Тэгээ би нэг энэ гурван заалтаас нь бол анхны дөрвөн заалт байсан нэг нь бол хасагдсан. Гурван заалтаас нь би нэгийг л үндсэндээ дэмжиж байна буюу ажил олгогчийн зүгээс одоо төлж байгаа шимтгэлийн буюу бодогдож байгаа цалингийн хязгаарлалтыг ажилтантай адилтгах буюу одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэнтэй хязгаарлахыг бол би дэмжиж байна гэдгийг илэрхийлсэн. За нөгөө хоёр заалт нь бол 2004 болон 2008 оноос хэрэгжиж байгаа заалт одоо энэ зарчмыг бол өөрчлөх гэж байгаа. Энэ заалтуудыг бол яагаад болгоомжтой авч үзэх ёстой вэ гэдгийг бол би хэлсэн. За ажил олгогчийн зүгээс байнгын хөдөлмөрийн гэрээ байгуулахгүйгээр зүгээр одоо ажил гүйцэтгэх гэрээ байгуулаад яваад байх эрсдэлтэй. Одоо хөдөлмөрийн гэрээ байгуулахгүйгээр зүгээр хүн ажиллуулад байх ийм эрсдэлтэй. Тэгээ энэ нь яагаад вэ гэхээр шимтгэл төлөхгүй байх тал дээр нь нэг талдаа бол анхаарч байна. За нөгөө талдаа ажилтны эрсдэлд орохлоор, лист тогтоолохлоор, декретээ авахлаар, за одоо осолд ороод хөдөлмөрийн чадвараа алдахлаар нийгмийн хамгааллын тал нь бол огт зохицуулагдаагүй байдаг учраас энэ бол эрсдэлтэй. Ийм учраас хөдөлмөрийн гэрээ байгуулж байгаатай адилхан байх ёстой. Ийм зохицуулалт 2004 оноос хойш явж ирсэн. Энийг эвдэх гэж байна. За хоёр дахь нь болохоор унаа, бусад одоо хоол, байр, орон сууц, даатгал гээд цалин хөлсөө нэмэхгүй, үндсэн цалингаа нэмэхгүй бусад олгороороо улам нэмээд явах ийм эрсдэлтэй. Тэгэхээр цалин хөдлөхгүй эргээд одоо нөгөө өөр зохицуулалтаар шимтгэлээс одоо зугтаж ийм одоо нөхцөл байдал үүснэ. Энэ чинь давхар одоо эрсдэл үүсгэнэ гэдгийг бол хэлсэн. За манай нийгмийн даатгалын тогтолцоо бол хуваарилалтын тогтолцоон дээр явж байгаа. Одоо нэг хагас хуримтлалын тогтолцоороо дөнгөж шилжээд эхэлж байна. Хуваарилалтын тогтолцоо гэдэг маань юу юм бэ гэхээр өнөөдөр шимтгэл төлж байгаа хүмүүсийн одоо энэ сангаас өнөөдөр тэтгэвэр авч байгаа хүмүүсийн тэтгэвэр тэтгэмж нь олгогдож байдаг. За тэгэхээр орлого тал нь буурах юм бол жил бүр инфляцийн түвшинтэй уялдуулаад 6%-аар нэмэгдүүлэх энэ одоо бодлого маань бол хэрэгжихэд хүндрэлтэй. За хагас хуримтлалын тогтолцоонд одоо бага багаар орж ирж байгаа гэж байна те. Тэгэхээр шимтгэл тэтгэвэр тооцоход хүртэл одоо энэ хуваарилалтын тогтолцоон дээрээ 60 оноос 79 оны хооронд төрсэн хүмүүс хоёр боломжтой. Нэг нь хуваарилалтын тогтолцоогоороо одоо цалин хөлсний суурьтай бодолт хийлгэх буюу сүүлийн 5 жилийн дунджийг авч үзэж байгаад нэг сард одоо оногдох цалингаас тэтгэврийн 40 одоо тухайн цалингийн 45%-аар тэтгэвэр нь тогтоологддог. За 79 оноос хойш төрсэн хүмүүс бол ямар ч сонголтгүй буюу яг энэ хуримтлалын тогтолцоон дээр суурилаж тэтгэврээ тогтоолгоно. Та хэдий хэмжээний мөнгө одоо энэ санд төвлөрүүлсэн байна уу? Түүнээсээ цаашид одоо амьдрах магадлал нэг сард нэг жилд нь ногдох одоо энэ сарын одоо энэ тэтгэмж нь онолынхаа хувьд одоо томьёоллоороо бодогдоод тэгээд одоо тэтгэвэр нь тогтоогддог ийм одоо онол байгаа тий. Тэгэхээр аль аль талдаа сөрөг талтай. За өнөөдөр хуваарилалтын тогтолцоон дээр цалин хөлс нь буураад ирэхлээр цалин хөлснөөс нь эргээд бодогдож байгаа тэтгэврийн хэмжээ нь буурч орж ирнэ. Нэг тийм үү? Хуваарилалтын тогтолцоон дээр суурилж байгаа нь. За хуримтлалын тогтолцоон дээр суурилж байгаа буюу 79 оноос хойш төрсэн хүмүүс төлж байгаа шимтгэлийн хувь нь хэмжээ нь буураад ирэхлээр тэр хэмжээгээрээ дахиад одоо тэтгэвэр тэтгэмж нь буурнаа. За өнөөдөр тэтгэвэр тэтгэмж тогтоолгох, тэтгэвэр биш тэтгэмж тогтоолгох одоо хүмүүс дээр декрет, лист, хөдөлмөрийн чадвар гэх зэрэг бүх асуудлууд нь буюу олголт дээр нь бодогдож байгаа цалин хөлс бүтэц нь буурж орж ирэх учраас мөнгө нь ч гэсэн багаснаа, буурнаа гэсэн үг. Тэгэхээр зөвхөн аж ахуйн нэгж байгууллагуудад гоё сайхныг ярьчихаад ажилтан талаасаа хүн талаасаа буурна гэдэг сөрөг талын. За энэ нийгмийн даатгалын нэмэлт ерөнхий хуульд өөрчлөлт оруулах гэж байгаа зүйл бол гурван зүйл заалтаас бүрдэж байгаа. Нэгдүгээр зүйл заалтын ерөнхий агуулга бол иргэний хуулиар бизнес эрхэлж байгаа хувь хүнийхээ нэр дээр эрхэлж байгаа орлогоос хоёр талаас нь нийгмийн даатгалыг албан журмаар авахаа болиё л гэж байгаа. Нэг ёсондоо бол одоо байгууллага дээр тэр хөлсөөр ажиллах гэрээ бусдаар гүйцэтгэх ажил гэдэг бол нөгөө талдаа хувь хүн байдаг. Өнөөдөр энэ хуулийн хэрэгжил чангарч эхэлснээрээ иргэн хүн ямар нэгэн одоо хөдөлмөр эрхлэхэд тэр нь орлого нь байдаг. Тэгэхээр хөлсөөр ажиллах гэрээ гэдэг чинь нөгөө иргэн хүнийхээ хувьд одоо иргэний хуулиар зохицуулсан гэрээ байгаад байгаа учраас энэ төрлийн бүх гэрээний орлогоос хоёр талаас нь албан журмаар нийгмийн даатгал 10 10% авчихлаар энэ орлого нь боломж байхгүй. Одоо үүний чинь дараа хүн амын орлогын албан дотор 10% суутгах чинь. Угаасаа энэ иргэний орлогыг чинь бол бизнесийн орлого нь гэж үзэж байгаа учраас хамгийн өндөр татвараар буюу 10% орлого нэг талаасаа харахад ноогдуулаад байгаа. Гэтэл нөгөө талаас нь энэ бол хөдөлмөрийн хөлстэй адилтгаж 10 10 10%-аар хоёр талаас 20% сутгаж байгаа. Тэгэхээр дэлхийд ч ийм жишг байхгүй, орлогоосоо дахиад нөөцийг оролцуулчих юм бол 40% төлөөд амьдардаг бизнес байхгүй. Энэний муу үр дагавар нь юу болж байгаа вэ гэхээр Монгол хүнийхээ нэрээрээ одоо иргэний гэрээ байгуулад бизнес эрхлэх ямар ч боломжгүй болж байгаа юм аа. А энэ хүмүүсийг яаж нийгмийн даатгалд хамруулж болох вэ гэдэг бодлого бол зөв юм. Тэгэхээр энэ иргэний хөлөөс нь авах нь больчихъё. А хөдөлмөрийн чин чанартай харилцаануудаас нийгмийн даатгалыг яг авдгаараа авна. Энэ талаар ерөөсөө огт хөндөөгүй. Ингэснээрээ нийгмийн даатгалын албан журам болвол ялангуяа энэ хоёр талаас ажил олгогч ажилтнаас авдаг чинь болвол зөвхөн хөдөлмөрийн харилцаан дээрээ байя гээд эрх зүйн нэг талаа зохицуулчихж байгаа. За нөгөө иргэний хуулиар зохицуулж байгаа хүмүүсийг яаж нийгмийн одоо энэ хамгаалалд оруулж ирэх вэ гэхлээр орлогод нь таарсан бүтээгдэхүүнүүд хийдэг. Жишээлбэл Англи, Солонгос зэрэг улсууд одоо өнөөдөр юу хийж ийнэ вэ гэхлээр жилдээ нэг удаа тайлан гаргаад сар болгон байнгын одоо даатгалуудыг төлөө явж байдаг. Ингэж орлогод нь таарсан юм хийхгүй бол орлогоос нь ажилтан бишээр ингээд авчихлаар энэ чинь бол энэ бизнесүүдийг эдийн засгийн хувьд сэргэх боломжгүй болгочоод байна гэж ингэж хэлж байгаа. За хоёрдугаар Ариунзаяа гишүүний хэлсэн дээр хөдөлмөрийн гэрээ байгуулахад зугтаана гэдээ ингэж яриад байгаа. Тэгэхээр манай хөдөлмөрийн тухай хуулийн 41-ийн 3 дээр нэг ийм агуулга байгаа. Ажил олгогч ажилтны хоорондын харилцаа нь энэ хуулийн 41 4-ийн 1-ийн 15 заасан хөдөлмөр эрхлэлтийн харилцааны шинжтэй бол хөдөлмөрийн гэрээнээс өөр төрлийн гэрээ байгуулахыг хориглоно. Хөдөлмөрийн гэрээнээс өөр төрлийн гэрээ байгуулсан боловч уг гэрээ нь харилцаа нь хөдөлмөрийн эрхлэлтийн шинжийг агуулсан байвал түүнийг хөдөлмөрийн гэрээ байгуулсанд тооцно гэж байгаа. Нэг ёсондоо хөдөлмөрийн шинж чанартай гэрээ байгуулсан энэ тохиолдолд түүнийг өөр гэрээ байгуулахыг хориглоно. А манай хуулийн төсөл дээр ч гэсэн ийм төрлийн гэрээ байгуулсан бол энэ нийгмийн даатгалыг нөхөн төлүүлнэ гэж ингээд заачиж байгаа. Тийм учраас бизнесийн орлогоос нь авах байлаа. За гуравдугаар Ариунзаяа гишүүний хэлсэн тэр хуваарилалтаас хуримтлалын зарчим руу шилжиж гэж байгаа. Энэ бол нэг талдаа зөв зарчим. А одоо энэ хүмүүс бизнесийнхээ орлогоос хоёр талаас нь 20 20 20% суутгаад энэ дээрээ хуримтлал үүснэ гэдэг байгаа боловч энэ орлогууд ихэвчлэн цаг хугацааны шинж чанартай. Зарим нь жилдээ нэг удаа, жилдээ хоёр удаа гэрээ байгуулах ийм орлогын шинж чанартай байгаа. Энэ нь өөрөө нөгөө тогтвортой байдлыг хангаж чадахгүй учраас нийгмийн хамгааллыг бүрэн хангаж чадахгүй байгаа даа. Тийм учраас энэ өөрөө ялангуяа энэ 79 оноос хойш хуримтлалын одоо тэтгэврийн тооцоолоод үзэхлээр бол өмнөх тэр цалин суурьтайгаас хамаагүй бага гарч байгаа. Одоо ч гэсэн тооцооллын аргачлалууд нь. Тэгэхээр энэ аргачлалууд дээр бид нар анхаарах хэрэгтэй байгаа байх. А ер нь бол энэ хүмүүсийг тогтвортой тасралтгүй нийгмийн даатгалыг төлүүлдэг ийм тогтолцоог нэг талаас нь төлүүлдэг байж ич ажилтай орлого. Яг хуу татвар тэгээд нийгмийн даатгалын шимтгэл хоёрыг хольж хутгаад байгаа байхгүй юу? Татвар бол татвар тусдаа явдгаараа явах ёстой. Нийгмийн даатгалын шимтгэл, нийгмийн даатгалын харилцаа гэдэг чинь нийгмийн хамгаалал байхгүй. За яг хуу одоо ингээд хэлэлцээд баталдаг вэ үгүй вэ? Ямар ч байсан өгөх мессеж нь юу вэ гэхлээр аж ахуйн нэгж байгууллага талдаа л ашигтай юмыг яриад байгаа болохоос биш ажилтан талдаа өнөөдөр тэтгэвэр тэтгэмж авч байгаа хүмүүсийн талдаа ямар сөрөг үр дагавартай вэ гэдгийг огт ярихгүй нийгмийн PR хийгээд эерэг оноо аваад байгаа байхгүй да. Энэ дээр би бухимдаад байгаа юм. Сөрөг талыг огт ярихгүй. Энэ чинь өнөөдөр болон маргааш ч гэсэн сөрөг нөлөөлөлттэй. А хууль тогтоомжийн тухай хуулин дээр ч гэсэн ийм томоохон асуудлуудыг засгийн газар л оруулж ирэх ёстой гэдэг дээр би бол байр сууриа илэрхийлж ирсэн байхгүй да. Энэ нь бол ердөөсөө л маш чухал. Энэ дээр ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Өргөн барих хуулин дээр ямар одоо бас боломж байгаа вэ гэдэг дээр Мөнхзул даргаыг. За нэгдүгээрт хөдөлмөрийн хуулийн тухай харилцаа буюу ажилтан ажил олгогчийн асуудал бол яг энэ албан журмын нийгмийн даатгал дээр явдгаараа явнаа. Энэ асуудал огт хөндөгдөөгүй. Иргэний хуулийн харилцаанууд бол ажилтан ажил олгогчийн харилцаа биш. Энэ хууль дээрээ байгаа. Энэ бол ерөөсөө тэр өмгөөллийн хөлсөөр ажил гүйцэтгэх буюу иргэний хуулийн бизнесийн орлого нь. Энийг яагаад бизнесийн орлого гэж тодорхойлоод байна вэ гэхээр татварын хувь 10% авахаараа. Татвар талаасаа харахаараа энэ бол та нарын үйл ажиллагааны орлого юм аа гээд 10% харчдаг. Нийгмийн даатгал авах болохоор ажилтан ажил олгогчийн харилцааг тодорхойлж чадаагаар нь энэ буруу тодорхойлоод байгаа байхгүй юу? А эндээс бол нийгмийн даатгалыг нэг талаас нь тэгээд өөрөөр нь сайн дураар тасралтгүй төлөвлөх тогтолцоог хөгжүүлнэ гэхээс биш энэ иргэний хуулийн харилцаанууд бол ерөөсөө хөдөлмөрийн ажилтан ажилтан олгогчийн харилцаа биш юм шүү гэдгийг нэгдүгээрт хэлье. Хоёрдугаарт энэ гурван заалтын эдийн засгийн тооцоо 2024 оны хамгийн өндөр хувь жингээрээ тооцоход 300 орчим тэрбум төгрөгийн нийгмийн даатгалын санг бууруулж байгаа буюу нийгмийн. За, Ariunzaya гишүүний асуултанд тодруулганд хариулт өгье. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Мөнхзул. За, энэ хуулийн нийгмийн даатгалын харилцаанд гурван тал оролцдог. Ажил олгогч, даатгуулагч, төр. Оруулж байгаа хувь нэмэр төр, ажил олгогч, даатгуулагч энэ тэнцүү хувь нэмэр оруулдаг. 5.8 их 80 төгрөгийн шимтгэлийн орлого бүрдүүлдэг. 2.8 их 80-ыг ажил олгогч, 2.7-ог даатгуулагч, 1.4 их 80-ыг төрөөс төлж байгаа. За, шимтгэлийн орлогыг өөрчлөх тохиолдолд даатгуулагчийн тэтгэврийн хэмжээнд гарах нөлөөллийг зайлшгүй тооцох ёстой. Хэрвээ нийгмийн даатгалын шимтгэл ногдуулж байгаа цалин хөлсний бүрэлдэхүүнийг нэгтгэлийн санаачилгаар автоматар бууруулах тохиолдолд тэтгэврт гаргахаар бэлтгэгдэж байгаа хүний дундаж цалин хөлс буурна. Тухайлбал, өдөрт Улаанбаатар хотын жишгээр 20 мянган төгрөгийн хоол унааны зардлыг нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлж цалин хөлсний бүрэлдэхүүнээс хасах тохиолдолд, за, нэг даатгуулагчийн одоо тэтгэвэр 230 орчим мянган төгрөгөөр бууруулах энгийн тооцоолол байна. За, энэ тэтгэврт гаргахаар бэлтгэж байгаа хүмүүсийн хувьд бол бас хугацааны хувьд бол нэлээд тулгуу. Тийм учраас өргөн барьсан хувилбар дээр нэлээд хууль эрх зүйн зохицуулалт хийх ёстой. Нөгөө талаасаа хөлсөөр ажиллах гэрээ иргэний хууль Монгол улсын 2002 онд батлагдсан, Германы хуулиас эх авсан хөлсөөр ажиллах гэрээ хөдөлмөрийн гэрэний хооронд ялгаа маш бага. Иргэний хуулийн зохицуулалт бүдэг зохицуулагдсан. Энэ мөн ажил хөл хийснийхаа төлөө хөдөлмөрт нь ногдох хөлс байдаг. Тэгэхээр хөлсөөр ажиллах гэрээн дээр цалин хөлсний бүрэлдэхүүн бас давхар орж ирдэг ийм зохицуулалт бас байдаг. Би тодруулга гэхээсээ илүүтэй зүгээр нэг үг хэлчихье да. Ер нь аливаа ийм одоо маш олон хүний аж амьдралтай холбоотой асуудал дээр попрлтын хувь шинжтэй юмнууд байж болдоггүй байхгүй. Пүрэвдорж гишүүний өнгөрсөн парламентын үед хийсэн 7 жилийн дунджийг 5 жил болгоно гэж ярьсан энэ асуудал бол сан дээр маш их ачаалал үүсгэхээс гадна шударга бус байдлыг улам гааруулсан. Тэгэхээр одоо энэ асуудал дээр, ийм маш чухал асуудал дээр мэргэжлийн яам, мэргэжлийн байнгын хороо, тухайн одоо олон улсын валютын сан, олон улсын байгууллагууд бүхий л тал дээр нь яг энэ онолынх нь хувьд, шинжлэх ухааных нь хувьд тогтсон суурьаар нь явахгүй бол энэ өөрөө маш их эрсдэлийг үүсгэдэг байхгүй да. Тэгээд одоо яг 41 гишүүний саналыг нь бол хүндэтгэж байна гэж би хэлээд байгаа шүү дээ. Яадаг ч байсан бэ? Нийгмийн даатгалын одоо энэ ач холбогдлыг маш сайн судлаж бас маш сайн болгоомжтой хандахгүй. За, ерөнхийдөө энэ нийгмийн даатгалын ерөнхий хуульд өөрчлөлт орох асуудал гэнэтхэн ч орж ирээгүй л дээ. Нэлээн олон хэлэлцүүлэг хийгээд тооцоолуудаа ч тал талаасаа тулгаад статистик тоонуудаа бол нэлээн гаргаад явж ирсэн. Тэгээ би горбын санал гаргахынхаа өмнөхөн ганцхан статистик тоо хэлчихье. 2023 онд тэр хөлсөөр ажиллах гэрээгээр төлсөн нийгмийн даатгалын шимтгэл 11.3, 2024 онд 43.4 тэрбум буюу хамгийн ихдээ 43.4 тэрбум байгаа шүү. Хоол унааны хөнгөлөлт статистик тооцоогоороо бол хамгийн ихдээ 63 тэрбум, а нөгөө байгууллагаас төлөх бол 235 буюу нийтдээ 300 тэрбум байгаамаа гэдэг энэ статистик тоон дээр үндэслээд энэ цаашаа ямар загварчлалаар яаж өсөх үү, Монгол улсын эдийн засагт эергээр болон муугаар яаж нөлөөлөх үү гэдгийг загварчлалыг гаргасан байгаа. Тийм учраас статистик тооны хувьд бол маргаан байхгүй.